Tôi biết thôi đó, khi hiểu podcast cho anh. Yüzük doğara ana ortaya ata hoş da hata baş dön. Тэгээд сэйфтер нэлээд татсан. Хойлынгийнхд Wi-Fi татдаг шүү. За, одоо яг тийм. За. Яхан фейлд хийлээ. Гэтэ би фейлд дасцсан байна зүгээр зүгээр. За тэгээд Оо, за. Төмөйгээ танилцуулъя. Төмөний мөрөл гэдэг нэртэй. Тэгээд cover гэдэг. Цаашаа үргэлжлүүлээрэй тэмээ. Түүн дэмэрлэг гэдэг нэртэй. За, Кавер хийдик. Instagram дээр нэм би сосгоч байгаа тий. Сонсогдож байна. За. За тий Instagram хаяг generation world гэдэг та сонсоод үзгүй юу? Би тэгээд description дээр оруулчихна. Тэгээ бас SoundCloud Dupire дээр Colorful World гэдэг бас нэг дүрм мөр татмаа бид бай тийм хөтөл оролцсон байгаа. Тий. Ер нь нэг тиймэрхүүл яа амьдрэх та тий удахгүй бас подкаст хийж эхлэх гэж бодож байгаа. Ер нь 2 жилийн өмнөөс нэг найзтай гарч байсан. Нэ. Тэгэл л ажинда. За, карантиныг хэрхэн өнгөрүүлж байна даа? Айстай үрдэнд энэ төр гэж бодлоо. Яг чадгаар их тасж байгаа, чадгаар их тасвал гэж. Тэгэл таргалаад байгаа. Нэ. Бол харж байгаа зүгээр. Тэгтээ яг олондоо таргаллаа гэдэг амьдралд бас биш гэж бодлоо. Тэгэл л үйдэж энэ. Буцаад орчин да тий. Тий, тарч штэ. Тэгэл оролт орно штэ. Би өнөөдөр өчигдрөөс хойш 9:30-аас басдаг болсон байгаа. Амар том амжилт. Оо. Тэгээд яаж босч байгаа вэ? Тэр манай дүү над руу бас цацаж зэрэж байгаа ёо. Йоо, ямар юм бэ? Тэгтээ хэрэг юм. Чи өөрөө босч болсон юм шиг. Босох гэхээр бацаал унтчих тэгэл. Аа. Тэгэл бас цацахгүй бол бүр болохоо байт юм. Байт юм уу яа тийм. Яаж чад аав чи руу цацгаж олон хөөр хөөрсөөр хагаад бас цацдаг болсон байлээ. Гэтэ зүгээрээ. Яа. За өөр сони юу байна да? Бараг арчиж юм бараг л. Өөрөө өөр. Аа өөр тэгэл юм уу дээ. Гитар тоглоо. Хичээлээгээл унтаж хэвтэл. Тэгэл тайхан байж л таа. Айгүй. Нөгөө чамтай хамт cover хийдэг хэрлэнгээ тохон биш дээ. Манай инстаграмыг давсан байсан. Тэгэл би зэрэг арчид амар баярлсан шүү дээ. Сонсч байвал баярлсан шүү нэр. Аа за за. Манай хэрлээгээс юу биш. Юу гэвэл юм нэрлэхгүй юм уу? Биш. Яг нэг байна. Танта. Ер нь тэгэл хүм болгоныг дэмжээл явж байдээ. Манай хэрлээ. Тэгэл зэр тэтээ саяхан танилцсан шүү дээ. Ер нь бол саяхан гэж дилийн юм. Дилийн яг өмнө. Тэгэл мангаар хурдан хийж бүтээгээл. Тэгэл нэг тиймэрхүү л ажинда. Generation Verde хаан талаар яриач. Анх яаж эхлүүлж ирсэн дээрээс. За яг үннийг хэлэхэд заяа. За. За би одоо л Generation Verde руу орсон юм харж байна. Тэгээд Generation Verde-ийн анхны постн дээр би танилцуулах бүтсэн байгаа. Тэгээд тэр танилцуулган дээр би өөрийнхөө ингээд жохон юм жохон тайлбарласан байгаа өөрийгөө жохон илэрхийлсэн гэх юм уу. Тэгээд бид хоёр яг танилцсаныхаа яг маргааш тайсан энэ аккаунт. Яг таарсан байсан гэх юм уу. За. Тэгээд юу гэрлэн дээр үйд дөнгөж гитараа аваад байжсэн. Би болохоор зэрэг power хийх хүсэлтэй байсан. Хийж байгаа яг хав зэнөө мэдэн дээр би ингээ хүмүүс ингээ сонсоораа яцдаг. Аа. Чи яа average юм юу шууд танилцсан гутай ойла cover хийстэй ахын жамаад болох. Тэгэхээр товар тэгэл тэгж байгаа л хөтөл нээж ихсэн шүү дээ. Тэгээ бит хоёрын дөр бараг зөндөөдөө явруу бай. Зөндөөдөг нос юм уу? Дээр чин private эс واخхой байна. Анхандаа л хоёр л дагдаг бит хоёр л дуугаад тэгж байгаа
байжсэн чинь манай гэрлэн нөгөө зураг янзлдаг шүү дээ мэдээ. Аа, амар гоё зурд юм билээ. Тэгээ зураг янзлдаг. Тэгээд тэр үед чинь гэрлэн чинь бас овоо хөрхөн фоловерс байсан. Эрийгээ ашиглангуудаа ингээд юу юм хүм ягаад зураад тэгээд яжсэн чинь тэр шинэ оны дараа private болё гэж бодсохгүй. Тэгээд ясан чинь гэрлэн бараг нэг шөнийн дотор юугаа яагаад хамаг дуугаа нууж хагаад юу могийн тэгээд артийн зураг мургийн аяны артист явдаг. Тэгээд тэгээд шок ёо. Тэр бүр амар хурдан байсан. Бүгд амар хурдан болсон. Тэгээд л байж энэ. Би ихтэй чамаг ерөөсө дуулдаг байсан гэж мэддээгүй шүү дээ. Угаасаа би чинь дуулдаг байсан шүү дээ тэр үед. Би дуулдаг байсан. Дуулдах дург байсан юм уу? Тэр үед. Яагаад дуулах дуртай болсон бэ? Амьсгал өгчихсэн бол байсан л та. Дуулга. Дандаа бүжгэлж явдаг байсан. Чи мэдэн дээ. Аа, бүжгэл. Дандаа талцсан аль үжигдээ. Тий. Ер нь л ер нь сандал дээрээ ч гэсэн багш эдээ сарч байгаа бүжгэл. Аа. Сандал дээр ерөөсө татчих сууч чаддгүй байсан. Би бол шал эсрэгээр байсан. Тэгэл амглан гэсэн нэртэй юм гэсэн тийм амглан л байсан да. Яа да дэмбрэл гэсэн нэртэй. Дэмбрэл гэж ихтэй яг юу гэсэн үг юм бол? Мэдгүй. Бэлэг дэмбрэл л дэмбрэл юм шиг байна. Аа. Манай дүү. Мохоор нэр өгөөгүй. Манай дүү бас юм дэмбрэл гэдэг. Ваа. Өгөөж явахсаахгүй. Би ч хамт ихтэй хэлчихсэн шүү дээ. Би ихтэй яаж санах вэ гэхгүй. 2 жил юм. Тий, 2 бараг 3 жил юм уу тий. Ойлаач тэр үед ч одоо эднаас дэсэн. Аа, ботон дэсэн шүү дээ. Би 10 манганы нам бэртэй ингээл яваад. Амар зожиг танцаар авах гэсдэг үстэй. Тийм бэл үү? Тий, тэр үед дөнгөж Японд сурч гэсэн. Аа. Аа, чич аашмуутай хөхтэйс та. Аа, тийм баха. Би ер нь лаашмуутай байсан. Одоо ч хэвээрээ стил лаашмуутай. Зүгээрээ. Угаасаа. Нэрээ санаж нөө хоёулаа нөгөө нэг хамт нийлдэг байхад миний нөгөө нэг автобусны карт 3 4 даал бол. Аа, тэгэд би ч хамт картнаас өгдөг байсан шүү дээ. Яа, өгдөг байсан ч гэсэн гац удаа хөхчих. Яа, тэр хэцүү байсан. Нэг дор дөрөнг карт алга болсон гэсэн үг. Чи тэгээд намайг авсан гэж харддаг байсан ёо. Би тэгээд би яагаад тэрийг санаад байна. Тэнгүү чи өөдөс ингээд амар ууртас яраг багс. Нэрээ. Чи намайг гэж боддог гэж юу? Аа, тэгэж юу. Бараг л хэрцээ байл юм байл. Тэгээ. Чамд үнэхээр итгэл алдлаа. Чамд энэ удаа үнэхээр гомдлоо гэж үйд. Яа. Тэр нөгөө битэтж нэгтэй дуудаг нэр мэрээ бичээд танилцуулсан шүү дээ. Аха. Тэгэхэд чи өөргөө Төмөө гэж танилцуулаад би өөргөө Томка гэж танилцуулсан байхгүй юу? Аха. Тэгсэн чинь хүүхдүүд намайг миний нэрийг санахгүй чамайг Томка Төмөө гэд хоёулаа гарын доодоц. Тэгэл би чамд ямар юмаа болоолах юм шиг өдрөж төрчихсэн. Оо тэгэж ихт. Угаасаа тэр үуч яах вэ? Би ч одоо мэлттэй гэх юм уу? Талцар гэх юм уу? Тийм хүн болохоор тэр угаасаа баг анхны өдрөөс л би та нарыг ив нэгтэй болохгүй юм яадсан санаж байна уу? Та нар бүр хинч дуурахгүй өөрийгөө танилцуул. Тэгээ би өөдөөс ээ би байна. Би тэр ангийнхаас ганцхан чамааг л санаж байна. А өөр хөт санддаггүй. Чи санддаг уу? Санддаг. Манай Батчимэг гэдэг найз байдаг шүү дээ. Батчимэг гэдэг. Батчимгээ сонсож байгаа бол найз энэ чамд урсаж шүү. Би бас дурсаж шүү. Санахгүй гэж шүү дурсаж барсаа. Тэг нэг охин байдаг гэсэн юм чинь. Би бүр аимшигтэй. Аа. Намайг зүгээр барах гэж чинь. Дээр нь. Ёо. Нэг
охин таймер модлж яснаа санаж байна. Тийм билээ. А тий, наач юу? Наач юу чи надаас л мод. Чистэй амсвалт. Тэр чилөө очиад ирсэн шүү дээ. Би ингээд чамд хэлсэн бохгүй юу? Бараг намайг тийчгээл. Бараг анх бараг чиж угасаа анх тийхэд үү. Муур дээр толгоо бодсохгүй юу? Аа тий. Тэгээд би юу яах гэдэг юм бэ? Тэгээд би ч чи ашгүй манай найз таараа тэгээд тэгээд цаастай шүү дээ. Тэгээд чам тэр хэлчих чинь чи очиод би тэгээд заалуулах га амир хэрэгтэй. Тэгэл амир байна шүү. Тэрийг л санаж байна. Өөр юм санадаггүй. Харин. Амир олон жил гэж 2-3 жил өнгөрсөн хэрэг арайлахгүй юм аа. Тэрнээс хойш хэр өөрчлөгдсөн бэ чээ? Нэлээд өөрчлөгдсөн. Дараах юм болсноо. Үгүй. Үгүй юу? Ер нь л үгүй дараах юм гэх юм байна. Үгүй. Жохон ууртай басна. Ягаад нөгөө нэг уурлахгүй яваад хар хүмүүс амир ягаад мэднэ тээ. Нөгөө нэг тавлах гэх үү. Дэлг барих. Тимэрхүү. Тийм зан гаргадаг болохоор. Тэгээ та яа уралцах бол бас болохгүй шүү дээ. Би ямар тэгэл ямар айлс гэж юм бол. Тэгээс. Тэгээ нөх өөрчлөлт юм арай байхгүй хаа. Тэг би яг хэвэрэл л байгаа та. Тэгээ яа уралцнаа. Тэгээ тэгээ. Тэгээ зат дэрх. Тэгээ угаасаа карантин дуусах бол. Дуусвал дуусвал нэр шууд очиж аппаратыг хангалуулна. Яа. Техник төлөвлөгөө. А би хит хит удаа толгойн замаар орж гарсан бас. Гоё юм бэл. Гоё юм бэл. Өчигд ямар аим шигдүү. Гэтэ корона бол аваагүй. Чирээгүй. Чирэхгүй аргаж. На толгойн замаар явчих чадсан. Толгойн замаар ээ. Бараг л нэг зай биш. Тэгэл би нэг юм өөх л байна. Чи арай тэр вискэр өршлөв. Би арай нүүр хагарсан байж магадгүй. Аха. Тэгээд тэрс хитэрхий зааж өгсөн. А би тийм байло. Тэг яах вэ гэхгүй юу. Би хитэж ярьдгүйсэн шин. Би ихтэй жоохон интроверт хүм байсан. Гэтэ одоо ч ер нь тийм байж магадгүй. Тэгэл нэг тиймэрхүү дээ. Өөр нэг өөрчлөгдсөн юм байхгүй. Ер нь би байгааг бол хойлоорог одоо харьцаг багс. Зүгээр би зүгээр тэр ямар дараа хүн гарвай. Би өнгөртэй очих гот. Намайг өмдөө бүр. Тэг тэмүүн гамдлан гэл. Тэгэл ихэсэн санаж байна. Аа, тэгжсэн санаж байна. Би сайн чамаг хэлсэн жил санала. Ой, ямар зайлэл хэлэл. Чи бүр орцоочаа бүр ганцаараа. Юу аль үед хаста. Баяд багш өдөө сарснаа. Ганцаараа сууж байна. Гэтэл тийм л хөвтөөс юм да. Гэтэл би ер нь сүүлийн баг 2 7 нагт 8 ноцоо баг юу ч хийгээгүй шүү дээ. Аа угаасаа амар назаалттай ажиллаж. Ядчихад 100 халуун байсан. Тэгээд ядчихад манай анги air condition ажиллахгүй те. Харин. Тэр юм хэвчээ. Багш биднийг баг нэг анги шиг байдгаас ингээд санаж байна. Тэгж хэлчихсэн шүү. Тэгээд анги солигдоод нэг хэдэн өдөр л 2 дахь өдөр 4 өдөр ордог байсан шүү дээ. Өөр ингээд. Тэр өдрүүд үнэхээр хэцээсэн. Яг өөр анги руу андуурч орчвол тэгэл банцанда энэ ямар анги вэ гэж гээд. Яа. Би яа, би ч юм ярьчихгүй. Тэр ахын энэ сонсохгүй. Ингэсэн бохгүй юу? Захаа солилцдаг хамжиг нь. Аа тийм. Нав багш яа уу та. Захаануудаа өгцгөө гэнгүүтээ өөр анги өгцөд ячдаг. Аха. Тэгсэн чинь би ёо мангар юу ихтэй тарчгүй юу аним үздэг гэдэг. Тэр янда үздэг. Тэгэл. Гэтэ би а тий ганцхан захиал яаж. Ингээд
Яваал яваал. Тэгэл нөө сертификат авдаг өдөр ба штэ хамгийн сүүлийн өдөр. Оо би сертификат аваагүй багш нэрэ. Одоо болтол. Би одоо болтол аваагүй нэрэ. Ээ автгүй мө. Би нөө сүүлийнх нь үдшилэг маягийн болсон штэ. Тэ. Тэрэнд нь очиагүй байхгүй юу? Очиж чадаагүй. Тэгээд ямар ш. Тэгээд тэгж яагаад авна гэж удаад бэцээгээд мартаад бүтэн нэг жил болоод тэгээд дахиж чийцэд суугаад. Гэтэ тэрнийхээ бол авсан. Аа. Тэгээд тэрнийх дээр ч гэсэн миний хамгийн сүүл ирсэн шүү дээ. Хэвлэгдэд юу яагаад. Хямжаагүй гэж. Чи одоо пре болсон уу? Пре гоо. Пре интермит. Дахиж чийцэд суусан юм уу? Тэгээд тэгсэн шүү дээ. Оо зөөд. Тэгэл тэрэн цаашаа дахиж суугаагүй. Тэгээ тэр үес жоохон багахан зэрэг өссөн баха. Юугаар өссөн? Англиний юугаараа юу? Зүгээр өндөрөөр. Аа, өндөр биш. Англи хэлээр өссөн. Аа, англиныхаа яа. Тий. Байхш. Ямар хоёр утгаар орж ирдэг юм бэ? Тэгээл. Тий. Аа, зүг зүг зүг. Тоос амар юу өстэй. Манай читэн гэх амар хөндгий юм уу? Яахан зүгээр харж авснаа. Харцаг байлаа. Гэтэ ер нь л яг богинохон хугацаанд танилцаад тийм хүмүүс бүр дахиж удаан хугацаанд харилцаад явах нь агүй цөөхөн байт юм шүү. Тий, тий, ер нь л тий. Ерөн нь бол хоёлаа байна. Энэ бат юм гээд нөгөө нэг чиний тань миний найз байна. Хоёр л байна да. А гэтээ би бас санаач эхэлж байна. Тэр бат чимгийг гурлаа нэг баг болж малдаг байлгүй юу? Харахгүй наа. Нэг баг. Би ер нь бол бараг хамгийн сүүлийн өдөр дээр яасан бахаа. Тэр охин дээр талилсан бахаа. Тийм үү? Тэгээд амар ард цодог өсч шв. Гэтэ аа тий, тий. Зөв зөв. Ард цодог өс. Тэгээд би чинь алцгаар юм чи тэгээд яриа өгөл тэгээд би л ятлаа. Ажид. Гэтэ ер нь хичээлд урд цохгүй л ойлгохгүй юм байл. Тэрийг би ойлгосон. Тэгэд дүү. Тий, тэгээд дахиж цосон гэсэн шв би сайн. Аа. Тэрэн дээр би дандаа ард цугаад нэг хүүхэд бед үзсэн байхгүй юу? Ах, нэг ах заяа. Тэгээд бас нэг охин. Би тэгээд битгуур бүр байнга юм ярина. Тэгэл багш битгуурыг чимээгүй байгаа ч гэдэг бүр сүлдээ залхаж малхаад. Аха. Тэг би бас өглөө болох дандаа хоцрон заяа ёо. Фак. Тэгэл бас амир их дортдаг гэсэн. Аха. Их дороод хоцроод эхнийхээ өдөр хүртэл хоцроод очисон. Тэгэл багш намайг тэг ин ер нь байнга хатрах нөхөр байна гэд тэгж бодсон гэсэн. Тэгэд надаас гадна нэг хатардаг охин байсан байхгүй юу? Тэгээ бид хоёр маргааш нь хин эрт ирэх нь үзье гэж. Тэгээ би ялсан л та. Йоо, чи уусаа ялсан л та. Монгор шартээ. Харин тэгэл зүйллийн өдөр олдсон. Тэр охинтой. Тэмэр санам байсан. Тэр айгу бид тээ та нартай фэйсбүүк нэг фрэнд биш мөртлөө тэр хүмүүстэй байгаа гэж амьдсан. Бид үүр сториг нь үзэн аа. Тэр баг таних танихгүй гэж дандаа сана танаар сэтгэл татна уу? Сэтгэл хөдлөн үү? Тийм үү. Ер нь сонин юм. Олон жил яснаас тийм олон жил найзсан зарим нэг найзууд байдсан шүү дээ. Аа. Би жаад нэг хайртайг болцдог. Тийм. Ийм хүмүүсээс л тийм. Юу дээр ч хайртайг үлдээ зүгээр л дарын ус дарын үлдээ гэж. Яг юм их бод. Хойло аним ярих уу? Аа, муу таа. За орд ямар ямар юм утчих. Өөбис дээр аним чадгүй нь би клижиг л бас клижиг бас гад тэгээд өөрчлөн үүсгэж үзлээ.
Token Titan бас үзмээрэн. S3-ийн 6-р анги хүртэл нь бараг 2 жилийн өмнө л жилийн өмнө үүдээ. Тэгээ нөгөө 7 хоногт гараад ирэхгүй нөгөө шинэ ани үүдээ гэдэг нь шүү дээ. Аха. Тэгээд би мартаад яваа залээ л бүр дуусахаар л үзье гэж. Тэгээд нэг нэмэр хөл байгаа да. Би өөр ямар үүдээ. Би бас өрд. Саяны өвлийн гаргалтууд дууснаас хойш аним үзээгүй байна. Тэгээд сая өвлийн гаргалт ямар аним хүлээж байна? Би одоо хүлээж байгаа аним гэх юм бол слайм болж тахилж төрсний S2-ийн part 2-ыг нь хүлээж байна. Аа. Тэгээ бас Бамбайт Баатрын сэргэн мандалт тэрийг хүлээж байгаа. Оо, яг яг. Яг яг. Яс үлдэж. Тэр бүр гарсан S1-ийг нь гарч явах үедээ нэгэн хөрхөн үнэлгээ төр авсан шүү тэ. Биш, угаасаа амарлаа гэв. Тэ манган жоох би мангаг нь юусан уншиж байгаа юм байна. Манга нэмэр сонд өрсөлттэй өрсөлт нь мөн. Амар урам уурмаар төсөл. Далаа харна үгэл үтж байгаа юм. Аа далаа харна үг. Чи тэгтээ надтай анх танилцж байхдаа л яг үтж эхэлчихсэн санаж байна. Би юу? Тэгжэл оо. Чи яг энэ үгийг хэлчихсэн. Түтэж. Оо, юу илээ? Мартчихжээ. Чи үтэж ядраа. Би S3-ыг гарч дуусгаад л бүх ангийг нь үтэж дуусгасан юм байлээ. Үтэж дуусгасан. Тэгээд S3-ын зураглан амар сэнэн болцсон. Аа, борон могор марч гисэн. Цохол нь гоё болохоор л үзэл байгаа. Одоо төгсгөлийнх нь бүлгэн гарч байгаа. Тэгээ зураглал нь өөрөлдсөөр амар муухай тий. Аа. Сая Attack on Titan-ы S4 надад л ав таалагдаагүй. Аа. Би тэгж л тий. Би одоо үзчихэж штий. Нөө нэг эсвэл солигдоод мапа авцсан. Тэгээ мапа чинь Jujutsu Kaisen дээр мөн үлүү Jujutsu Kaisen. Тэрэн дээр анхаарлаа хандуулад Attack on Titan дээр нөхөөс гаргалт гэх үү. Нэг тийм гаргалт болгоц юм шиг санагдсан. Юусэн анхаарлаа хандуулаг юм шиг санагдсан. Тэгээ манга нь мөрлээд юм чинь. Аха. Нөө Исаямагийн анхных нь манга шүү дээ. Тий ойр дээр нь ямар хөвч байгаа. Би ер нь сансдаг хитэн юм аа сасж байгаа. Миний имплис амар ингийн шүү дээ. Нормал ингийн үн яах. Би тийм онцгой юм байхгүй. Би Чарли Пут сансдаг тэгээд Монгол артистуудаа сонсно. Тэгэл нэг тийм их бол. Ер нь рокгийн улаан наваатай нөхөр. Аа тий, ер нь тий. Би хэлчихжээ. Яаж битгий. Баярлалаа. Би л нэг рүүки сонсчихсан. Юу өдөр шинэ рүүки гэж хэлсээр. Чи ямар хөгж юм сонсчих. Би ер нь янз янз дээ л сонсчих шүү дээ. Өөрийгөө ч сонсон. Ер нь л лофай хөгж юм сонсдог. А хая рок сонсон, метал сонсон. Тэгээд хип хоп сонсон. Тэгээд бас хая. Ер нь бол инрэл сонсдог. Дандаа сонсдог бүр дандаа. Тэгээд джаз хөгж юм бас амар дуртай. Джаз гитаранд амар. Тэгээд амар хит. Ер нь бол нотороо биш байдаг джаз юмнууд амар сайн юм уу. Ингээд алтаатай нотнууд юм уу тэрнэн дэге нийлэлд юм амар гой сонсогддог гэсэн. За. Тэгээд джаз хөгж юм K-pop бас жоохон сонсоно. K-pop, Blackpink, Skr. Мама мос сонсон. Тэгээд ё Big Bang сонсон. Тэ. Хаяада бүр амар хаяада BTS сонсон.
Тиймэрхүү. Би хамтаа уулзтай байхда Big Bang сонсох гэсэн шүү дээ. Нөгөө Good Boy-ийн аа. Яг Jeter руу явж байхдаа тэрийг амар сонсоол тэгэл явдаг байсан. Тэгээ бас ямар тоглолт. Харин амар таалагд байсан. Тэрнээс их хип хоп сонсох. Манай дүү юу байхгүй юу? Блинк байхгүй юу? Тэгээ миний ажил банк Blackpink сонсоор байна. Би баг бүх дуунуудын чийж хэлсэн. Яа, угаасаа гоё. Тэжлэгдэхэр штэ. Тэгэл ер нь нэг тиймэр хөвлөдөг да. Ер нь ховор хөвжм бол сонсохтой. Ховор нь мэдээж гоё. Муухай ер нь бол жанр л. Жанрлаад хэрэггүй л гэж боддог юм да. Нэг юу ер нь сайн муу л гэж сайн муу л гэж бодно да. Сайн л хөвжм сонсох. Юм уу хөвжм сонсох гэдэг. Чи аа чи үдшигээр доо сонсож байна уу? Үдшигээ. Аа. Ямар зөндөө тийм доо. Futurama-гийн. Оо, мэдээч. Ойлгоч. Чи юу яа? Аа, энэ аим байх. Финиш дэж. Бүх доонууд юм бид. Аа. Амар гоё. Тэр өөр чи. Ихжих нь хоолын амар сүнслэг болохоор бас артлын хөгжимчтэн амар мэдрэмжтэй болохоор ингээ уусаад гоё яд. Драма ер нь бол томг нь бол цамийн давал сансаар байдаа. Дүүдний үнэг үлгэр үргэлжлэлтэй амар гоё гоё. Би ярд дойхоо татсан болов бодоод байгаа шүү. Тэ удаж иж магадгүй те уучлаар амар. Ер нь бол Монголын амин төгсмийн хамтуудыг дандаа сонсдог. Сонис Magnolia, Colors, Mahonic гэмээрхүү. Тэгээд ер нь аль данд маш их хөвж дандаа сонс. Би их хөгжим мөгжим нэг сонсдгүй юм байна гэдэг сайн мэдэрлээ. Чи нэр асуусан. Ер нь кино л үзчих юм байна. Тэгээд нэг ийм их хөгжим татдаг хөө. Аарал гоё юм. Ийм хөгжим татдаг байт юм л үгүй юм бол. Ер нь л тийм үнтэй таард үү. Ер нь гоё хөгжим татдаг үнтэй таард ирсэн зүгээр ингээд. Наа чиг ингээд судалж сонсдог байна. Тэгээ таарч байна. Аа нэг бас аа нэг танил байт юм. Тэгээ одоо баг танил биш. Юуч биш. Ийм байна. Яг тийм миний мэддэг нэг хүн байдсан байна. Аа хөгжим бүжиг сурдаг. Тэгээд хөгжмийнхаа сонирхол идэм бүр амар өрмөт заяо. Аа. Тэгэл ер нь амар амар гоё гэх юм уу? Вайбинг бүр амар таалагддаг тийм хөгжим байна. Ямар гоё. Харин тэгэл гоё. Ямар гоё. Харин тийм. На чихэн гэдэг. Анаас яхан гэдэг байгаа шүү. Оо за. За анаас яхан сонсч ивэл бол бүгд чүйж мэрж үлдэн. Баярлаа. Тэгэл яж та. Тэр мэрэгчлээ сонгосноо. Би сонгоцсон шүү дээ. Чи ямар мэрэгчлээ сонгосон? Эхлээч энэ хэл сонсъё. Би бол мэрэгчлэх үлдээ. А бүр мэрэгчлээ сонгоцоод байвал эмчил олох та. Аа. Гур юунда тулгал гэдэг л. Адагтай тулгал. Юу ч байхгүй. Ямар ч цомдлтгүй болоод болох та. Чи би эдийн засагч болох гэж бодож байгаа. Ваа. Ямар урсгалаа? Ямар төрөл вэ? Олон улсын эдийн засгаар сурах бодолтой байгаа. Эсвэл бизнес яхаарл. Нэг темирхүүл. Тэгээ би мэрэгчлээ нилэн эргэлзэж байж сонгоцсон. Айгүй олон мэрэгчлэлд. IT-ч нэр болый гэж бас нэг хэсэг бодсон. Монголын бараг бүх гэж боддог. Аа. Тэгээд би бол тэгж боддог л дээ. Ирээдүйд амар өрсөлдөөн гэхдээ салбар. Тэгээд бас байнга сурах шаардлагатай болохоор би угаасаа жоон залах уу болохоор хэцүү юм байна гэж бодсон.
Би нэрээ бас сэтгэлдүүч болох гэж бодож байсан биш. Би бас яг тэгж бодож байсан. Тэгсэн чинь сэтгэлдүүч миний утсан шал өөр. Сэтгэлдүүч чинь ингээд амар зөвлөгөө өгдөг гэдэг. 90% сонсдог байж шээ. Амар сонцоо болсон ба. Би онтч багтдаг. Тэр үтгий сонсчихлаа. Би өөр яриас. Би бас яг чадахгүй юм гэж бодсон. Хүмүүсийн зүгээр яриаг нь сонсчоод тэгэл хаяачтай юм гэх баха. Бараг. Үчи чи ямар зогт юм бэ? Тэгэл хаяачтай. Хай. Яг л тиймэрхүүл. А би катана сабад байхдаа яг IT инженер болох гэж бодож байсан юм байна. Аа, зүг зүг. Но фэнс ап аним хийдэг. Тэг. Зэрэг гарсан уу тэгээд. Би гарсан шít. Яаж вэ? 2 жил болж. Би юу яадаг гэсэн юм аа. Цагаа тоцуулж чадахгүй. Тэгээд орчуулга их цаг гаргаж чадахгүй жаад морьсаар байгаа. Чин цалингүй үстэй. Аа, цалингүй. Тэг морьсаар байгаа. Өөрөө гарцсан. Аа, тэгээд гарсан амьд том шалтгаан болохоор хүнтэй ярил хийсэн юм байна. Оос чи энэ тийм хэрүүлээгээ л. Окей. Үнэхээр таалагдахгүйсэн юм аа тэр хүн. Чи ер нь их зүрхний тийм нэг харагдлаа бай. Нэг харах байж хэвчээ. Нэг алах гараа. Хойлоо. Тэвэн гар. Миний дотор амар олон хүмүүс байт юм шиг л. Чи тэгэл. Би анх чи намайг блог хийж дээ. Сансар. Чи тэнэ бүхдээс. Одоо л арай доктортой байгаа биз дээ. Амуу блог хийхгүй нэ гэдэг чи. Аа. Би доктор талд. Тэгэл хүн амар тий. Йоо. Хүн ингээд блок хиймээр санагдаад тэгсэн. Яа. Жохон гац гац. Гац. Тэгэл яах вэ? Хөрхиж яваас жоох хөгдөөсөн штэ. Ганцаард тиймээ л хөгдөж. Тэгэд би гэдэг баг өөрчлөгдөг байха. Саяхан 4000 хүн амфринт хийсэн. А тэр хүмүүс ч чухал биш байсан. Таньдаг байсан. Би тэр үед ч юм. Үгүй ээ. Тэр байсан байх. Тэр чинь биш шүү дээ. Тэр чинь нөгөө миний хуучаг устаад. Тэгэд чамруу реки утах гэсэн чиний аккаунт ерөөсөө алдахгүй байсан байхгүй. Тэгээ саяхан яаж хийж яваад нэг олоод тэг явуулаад. Тэгээ тэрний дараа 4000 танихгүй нэг фрэнд ирээд. За хоёул ч юм арай саяхан л яс. Гэхдээ бас хөрхөн уусаж шүү дээ. Жилийн өмнө, яг жилийн өмнө. Тийм л үү? Тийм байна. Үгүй ээ. Жилийн өмнө тэр үед чинь би найз хүнтэй зөв. Жилийн өмнө найз хүнтэй байгаагүй. Тэгэхээр яг 6 мурхан сар. Алтын. Нэг 6 мурхан сар л болж байгаа. Ямар кино үзэж байна өөрт? Кино юу? Кино, тэйдрам үзтгэ. Анда кейдрам. Гэрт ухаар уусан үздэг. Тэр үздэг. Би хүчээр бичих үздэг. Уртаа дургуу хамаагүй бүгдээр үздэг. Аа үздэг. Тэгээд имигийн дочгороо ими асуудаг. Тэгэл ер нь K-drama бойл. Би бол зөв бүр ингэ цаараа үздэг үздэггүй. Уртаар гарч ивэл тэгэл үздэг гэдэг. Тэр нэг юм өрхөө. Холливуд үздэг үү? Үздэг. Ямар кино дуртай? Call me by your name гэхээ би ясаад байдаг. Аа тийм. Тэгээд бигээд үзэгүүл ахахгүй. The end of the fucking world. Гэнэ старт. Тэгээд өөрч юу гэж хэлээ. Avengers старт. Зүгээр л хоол юм даа. Бараг өөр Hollywood-ээс гараад өөр салбар болчихсон шүү. Avengers Marvel том киноны дах. Йоо, Endgame-аас хойш кино гарахгүй байж аваад баг 2 жил болсон шүү дээ. Сая. Аа. Тэгээ сая WandaVision гараад би бүр амар баярлсан. Бүр хүлээж хүлээж яг Endgame дуусаад тэгээ дараа нь гарах төслүүдийн нарсан чи WandaVision бич тараад тэгээ яаж 2 жил хүлээндээ гэж бодсон чи нэг мэдсэн чи 2 жил болчих тийм ээ. Харин тэгтээ надад бид хэлээр би үзэв.
За гэж байгаа. Тийм үү гэхэл. Тэг би одоо Winter Soldier and Falcon гарч байгаа шүү дээ. Тэр эхний ангийн үтж яваад залхуурээд хайц юм байна. Гэтэ дуус харна үтснэ. Оо бодож би Vikings. Vikings гэдэг нь урдгар үлэг дээр явж байгаа л та. Бас ер нь бол яг зэрж үтээгүү тэгээд үдчихсэн чинь амар болоод юм одоо. Ер нь бас. Тэ аним үтхэр жоохон юу болсон. Өмнө нь ч амар үздэг ус واخгүй би. Амар гэдэг. Үздэг ус. За одоо болох тийг үтхэр ингээд дуурайд. Дуурайд. Тэгээд унтаж муутаа. Тэр нэг шин сужаад анимдос очдог байсан ч байхгүй болов шүү дээ би бүр. Харин тийм залах ууц алуу. Нөө нэг 5 алхмын зэт лөө 5 feet apart. Тэрийг би үзэж дуусгаагүй л бүтэн 7 өдөр хувааж үдээд дөнгөж талд нь л өрсөн ёо. Чи би тэрийг үзээгөө. Би анх аниме гараад тахин үзэнд бүх ингэдэг үйлчлэх хамгийн гонгтой анги гэдэг. Өөрөө ойлгох таач үйлдэл. Би зүгээр сэтгэл тоног шин. Гидит парадиг үзсэн үү? Өхлийн чагсаал. Тэ. Өхлийн чагсаал. Үзэг байгаа. Үзэг үү? Үзэг. Би тэрний төгсгэлийн анги дээр үйлсэн шүү дээ. Амар юм билий. Үзснээ дээ. Яа, таалаг цаана тал. За нэг юм хөө. За өөр юм ярья. Би ингэсэн байхгүй. Аа, background дээр нэг сэдв тавьсан байдаг шүү дээ. За, тэгээ кинотер тавих сэдв болохгүй хаана. Саран дээр ганцаараа, биш дэлхий дээр ганцаараа өлтвөл яах вэ гэсэн сэдв дээс. Яг тэр асуултыг асуумаар байна. Дэлхий дээр ганцаараа өлтвөл яах вэ? Зай дээж шүү дээ. Мөн тэгсэн тэгсэн. Аа за. Аа. Би ганцаараа үлдмэрг байна. Ганцаар үлд. Амтан амтан баг. Байхгүй. Ганцаар. Би амтан байх юм байна. Байна байна. Я тэгвэл сарамчнууд гэдэл. Хөө. Бас хөрвөө. Гэтэ. Ихгүй л болохгүй шүү дээ ганцаараа юм. Би яа тийм юу ч нэ юу гэж ганцаараа байна гэдэг чинь ямар боломжгүй юу wifi гэж wifi ярьчих юм ганцаараа би бол бүгд юм өнгөгүй бол амар би энэ хорвогийн бүх пянцуудыг авчирч байгаа надад пянцууд өгөөд тэгээд ганцаараа байг гэвэл байна шүү гэж ирнэ сарамчнууд бас хэл занда ядчихсан юм хэнтэн үнтэй байхгүй би ч үрд мөрдөж чаддгүй зүгээр яах тэгвэл ямар юм хэнтэй хүн үлдээх вэ юу тээ ой зүгээр л гоё юу А. Тэтгэлцлээд л тээ. За, олон цанд. Тал итгэхгүй байгаад амьд байхад байгаад яах вэ? Зүгээр зам чанар надтай зүгээр ухаантай юм уу? Вайп нэг. Миний хувьд ухаантай. Ухаангүй хүн байхгүй. Яаж ч энэ хүн. Тэнийг над байхгүй. Яг тоосон байхгүй. Тэгэл энэ бүтэ байвар. Энэ ухаантай тэгээд байгуу зүйл царай таруу. Би зүгээр нормал. Бол зүгээр таар гэсэн талаас жоохон би юм аах тэг. Яг бас надаас дүү жоохон дүү. Аггүй дүү. Дүү аа. Тэгээд аа би чи надаар заавал би хэлэх гэдэг юм. Юурын та одоо тэгвэл асуулт их асуулт та. Тий. Ганцаар бол. Би шууд амиа харуулна. Яа. Ганцаараа юу хийх юм бэ?
Яа сар уцаа зур. Тэгэл үлцэн амьдралаа ганцаараа өнгөрөх чинь өнгөрөөч лайл гэж удаа зүгээр л шууд юм орлоо. Лайл лай даргаал бай. Хин тэгэл өөр хүн ирэх хүлээд хийж яах вэ? Бас өөр хүн ирэхгүй шүү дээ. Тийм болохоор би хамаг итгэл найдвар алдаал шууд. Шууд яадаг вэ? Яг Сэнкү яг тийм байдал орсон юм байна тий. Доктор зүний. Сэнкү азтай. Таш тий юу надаа. Бүр удаман дэлхийд ярэ байна. Араацтай. Бид тий яг надад асуулт чинь тасаа шууд шууд хэлчихсэн юм бол би ямар Сэнкү штэ гэж. Орос хэлтэй хэрвэл гэдэг юм. Тэгээ л чинь да. Замд ер нь ард төлөвсөн ажиллагаа нэг том project. Кенгрут дарын кенгрут бүртгүүлсэн. Тэгээд хичээлээ нөхөж дуусгах ийм хоёр төлөвлөгөөтэй л. Кенгрут тий. Кенгрут. Кенгрут жагсаа. Тэгэл форум замжилчих шиг санагдав. Заахан жил болгон ороод сурцсан болохоор автоматар бүртгэгдсэн шүү дээ гэхгүй юу. Зүгээр аа бүртгүүлсэн юм байна. Аа. Ороод орж байгаа орох юм байвал ор. Яа тийгээ. Заах. Тэ. Эцэнд. Чамд ямар төлөвлөгөө? Ни өрөнд төлөвлөгөө юу? Ни өрөнд. Оо. Кома бат ойх явчихвэр. Тэгээд өөр нэг юм алдахгүй. Тэг бас энэ хөрөл мөрөлтэй болж болмаар тийм. Тэр нь үлээхт босч байгаарай. Өглөөрт бас амьдрал болчихсоо өөр юм. Өглөөний нар амьдралтын тасна. Тэр нь жаасан. Өдөр амар урт болдог. Тийм үү? Би л дандаа нэг орой сэрдэг байхад яг дэрэнгүүт баг оройны хаалбал сэнэвэт. Би л ер нь өдрийн хамаг цаг авчиж байгаа болохоор зүгээр шин нас дараад байгаа. Тэр нөгөө нэг 3 4 нөгөө нэг хамтаах танилцсан хүмүүс шүү дээ. Ер нь аль болох 20 онтол юу гэдэг юм. Айлс болох 20 онтол гой байх гэж боддгоос кул бараг 70 дахь онсад хүүдэл гэж байгаа тийм. Ер нь 20 онтол бараг их юм дий хөө мундаг өдөрт царайлдаг мундаг юм болчих юм байна шээ тийм. Гэвэл л жил онтол байсан. Доошхоо зэрэг оо зүгээр онтмаар байх юм даа. Тий. Их сэтгэл үүтэх. Ороо эрт онтаад үгээр зэрхээр амир өглөөний хийж байгаа ажил амар үр бүтээмжтэй байт юм байлээ. Би 2 жилийн өмнө тэгдэхэд шөн өөрийн мэдлэг онтаал өглөө би даалт гэж зүүдэлчсэрэл 5 цагаас. Тэгэл хийгээл 6:30 гэж тусгаал. Тэгэл хичээл тавьдаг гэсэн. Амар хурдан хийдэг гэсэн чинь би бүр. Аа. Хичээл өгдөг гоё юм чи. Би хичээл өгөө. Бигтээ 11 сар яг хурдан короно гараад карантинлч хэсэг гэж ямар их хөссөн шүү дээ. Яа, ямар их хэвчтэй юм. Би бол нэг бол карантинлэгдмааргүй байна. Тэгэл юу яасан байхгүй. Яг короно Монгол гарсан гэхэд зарлсан шүү дээ. Тэг карантин зарлсан шүү дээ. Яг тэр өдрийнхэн өмнөх өдөшн яг хичээлээ хийнэ гэж бодцоо тавьчаад бүр нойр хүрээд болтгоо ядраад. Тэгээд бодон дээр жаахан сочиг альцоо чаад тэгсэн чинь нэг мэд чинь унтцсан. Тэгээд өглөө сэрээд амар хэвчээ. Амар. Тэгээд өглөө сэрчээд хичээлээ хийгээгүй байсан болохоор карантинлсний сонсоод амар баярлсан шít. Яа. Яа л хичээл хийгээгүй байсан гэхгүй нэ.
Хэрэгтэй байхаар амтдаг шүү дээ. Амт шиг байна. Ийм гадаа гарахаараа баярлж маягддаг байхгүй. Зүгээр. Тийм үргэлж байдаа. Манай ангийн багш ингээд хоцорсон минутаар нь 1 минут тацруулал 1 өдөр шал угаа нь 3 минут тацруулал 3 өдөр шал угаа нь гэдэг байхгүй юу? Антаа. Тэгсэн чинь юу яасан? Юу яасан гинэ? Тэр өдөр групп чатаар орно авахгүй, орно авахгүй боо юм болоод манай энд. Аха. Тэгээд орохгүй байх гэж бодоод яваад бичсэн чинь манай хам багш дуудаад энээрэгэд намайг дуудаад тэгээ би гэлс говцаа амсаж гараал ангируугаагүй байл. Тэгээ 5 минут тасарсан. Тэгсэн чинь багш намайг 5 өдөр анги буугаа гэдэг юм та. Корона гарчихдаг чи юу вэ? Тэгэл ашгүй гэж баярлах юм байна. Түл ковид хэлсэн. Тэгэл би бас баярлсан. Тэгээ би энийг реклам бол чи. Юу аа? Математик зов гэд элсэлийн ерөнхий шалгалтанд бэлддэг математикийн ном зарж байгаа. Тэгээ авахыг хүссэн хүн байвал манай инстаграм руу DM бичээрэй. Бичээлээ. Тэгэл бас гинвэй зарлсан байгаа. Мэргэжлийн болцоо. Тэр нь оролцоор яг хүм бүрийн ирээдүйд болох хүн нэгээр болохоор заавал математикч болох албагүй. Тийм бол сонсож байгаа залуусаа. Тэгээд тэгээд 1000 интер фолловерс болохоор том юм юу зарлах юм бол юу принтерд тийм. За тэгээд. Тэгээд юу яана? Ивент итгэжтэй болол сайхан гівэ зарлаад байна. Юу вэ? Ивент. Ивент. Итгэжтэй ивент. Спонсор. Аа, зүг зүг. Аха. Зүйл гоё. Нөө бидний ноц гэд подкаст чинь Монфа ивентийн Кормега гэд Омега 3 ивент итгэдэг байхгүй юу? Аха. Тэгээд яг подкаст дандара данда Кормега гэж зарладаг. Тэр нэг гоё гэдэг. Кормега. Аа, яг тэгдэг. За, залуусаа тэгэхээр төмөн амгалан гээд зарлж байгаа гэвэл сайхан оролцоод өгөөрэй. Математикийн яш өгөх өгөхгүй байх цаамаагүй зүгээр сайн. Зүгээр оролцоо. Тэгэхгүй бол чи Facebook дээр бас яжгүй. Аа. Тэгвэл баг ямар хурд явах вэ? Амар шеэрлэх. Чи баг нөгөө нэг юу руу орчихгүй. Яш өгөх групп мөрөвд орсноо татчихгүй. Эх тийм санаа байна. Би сая 10 минут зацсан шүү дээ. Аа. Тэгэхэд чи юу гэж бодсон бэ? Намайг алгаочлаа гэж бодсон уу? Яц бахтар гэж утсан. Утсан бахтар. Тэгвэл өнөөдөр болоод байгаа. Тэгэл яг хөгж бодох. Эдгээр андранг. Тэгэл яг хөгж бод. Яг одоо л яг миний хатад байна. Эпитер сонсоо. Тэгэл тийм байна. Би YouTube-ийн подкастыг сонсч аваад орчод бүр мартсан гэж 7 цаг яг болж байсан байхгүй юу. Тэгэл за нэг мөсөнд дуусгах чад хий та гэж бодоод. Тэгээ бидний ноцын хоёр хост орсон байсан. Тэгээ тэр хоёрыг үтж хагаад татаж унтлаа юм гээд ёо. Саваас шүү дээ. Ингээд хоёр сандал нь хавэрч тий. Бас тэс чамаг ямар амар цаг өрдөг үү хөөхтэй. Ямар амар хариуцдаг үү? Заавал тийм хтаа л. Онтаг. Тэгээд хоёр сандал ингээд тавирлтахаар нэг унхж байгаа шиг дуугард нь штэ. Аха. Тэгээд яг тэр подкастн дээр хоёр сандал тавирлцсан чинь нэг нь өч яад унгаад байгаа би тэргээд. Юу ч чи нөтэн би унгаагүй энэ сандал унгаад байгаа шүү гэсэн. Яа. Дахин ч дуугаргаж муугараад микрофоно ойртуул мэртуул чад дуугаргаж уурхаад. Тэр хоёр сандал юм дий. Гитар авны гэж бодохгүй ч та. За. Энэ нэг хүүхдтэй яриад тасчих.
бүр 2008 оны гитараа тэгээд AMP гээд сосгочд тоггүй гитараар тэр хоёроо нийлүүлж байгаа сайн нэг үү. Воо тийм үү? Ямар амар яц тэр ариг юм. Тэр ариг маар энэ тэр тэгээд зөвхөн. За. Тэгээд би авах болцсон. За. Үнсэн. Тэгээд AMP-г нь асуухгүй нөгөө нэг сосгоч бид ингээд чинь 580 мэгэд зөвхөн. Тэгээд сая дахиад гитарын гүрэл цараад 380. Ийшээ. Тэр стач бид тэрс. Намайг их хөл. Би юу вэ? Зөвсөн. Чи яг ингээд утас мацаа хулгай татчихсан тохиол байдгүй. Карта дөрөө даа. Ачиш ядрах. Тэгээ яраач тиймээс. Утсаа дандаа алддаг. Дандаа iPhone алд. Эхлээд iPhone 6 алд. Дараа нь iPhone 6 Plus алд. Тэгээ одоо алдааг бол явж байгаа iPhone 8. Хүн ингээд утсаа байнга оролтохоор алдах магадлал нь багассан юм байна лээ. Тэр юм ийцэн би. Яа, тийм бүр амар ширдэхгүй би. Би ингээд карманда итгэсэн юм байна. Тэгээ би бол нартус цог. Тэгээд юу дэвч зүү штэ. Нүгэд зүүхгүй зүүхээр алдах магадлал нь багасдаг гэж бодохгүй юу? Хэрвээ алдвал би шууд хөөч муу яагаад үжим дуурах байлуу алдсан зүүх штэ би үүтэ шууд барьж авах гэж бод. Аха. Яг үүндээ тэгээд би ингээд нэг автобусны хаалга ба штэ. За. Яг тэрнийх нь директад сууд л идэв штэ. Тэгээд тэрний хажуу цогцсон цогчээсэн баггүй юу цэгэл таараад. Тэгсэн чинь нэг автобус цогцоод манай автобус цогцоод яг цогцоод ихтэй миний хөгжим дуурахад болчихсон. Гэхдээ тэгэл нэг хөгжим дуурахаар хөгжмийн салхитдах гэж байгаа юм шиг мэдрэмж төрөгдөв шүү дээ. Харин тийм яг үндэ бол яг алдсан гэж шууд бодоггүй шүү дээ. Дараахан тууны яг кармага кармага яг ингэж үзэнгүй би ихгүй. Тэгэл хамгийн түрүүнд ээж авах юм чихтэй. Ээж аваа юу санджив уу гэдэг. Би нэг 6 дугаар анги таа. Хийлний дугаландаа явжсэн баггүй юу? Хийлээ. За яа. Тий, хийл. За, хийл тоглолтын. Тоглолтог байсан. Одоо тоглолтоггүй. Яа. Оо, хийл. Хит хитний шалтгаан те. Төв амигт зорох боломж байхгүй. Тэгээ бас хийл тоглолт хүмүүс болчий дээр хөгжиж болдоггүй байхгүй юу? Спортер хийж болдоггүй. Тэгээд хайцсан. Хайцсан. Зүгээр л шууд хайцсан. Тэгээд хийл чинь тэгээд одоо байгаа зү. Бага. Гэтэ багтцсан надаа. Аа, зүг зүг. Оос зортарын. Аха. За. Тэгээд явжсэн чинь нэг ах уцаараа ирүүлэх гэж тэгсэн. Би тэгээд тамир сайхан сайхан сэтгэл гаргаад ирүүл. Ирүүл аль тэгэл би ингээд бас алтчих магадгүй гэж хатаад хажаад нэг зогсоол гэсэхгүй. Зогсоол. Хардаастай зогсоож үйчсэн чи тэр ах намайг төтрөө тэр тэн байгаа төтрөө яваад нэг ч явдэр гэд тэгдэ. Би тэгэл юу яриад байгаа вэ? Би яхаар явчих гэдэг байл. Угаасаа уурт юм болохоор. Тэгэл яваа тэрэ намайг таньж байгаа гэдэг тэгдэ. Тэгэл гүүг юу яриад байна? Би тэнд яхаар итгэв гэдэг угаасаа уурт юм болохоор. Би солиор гэх нь холгүй бараг. За хуцаад уцаа гэдэгэд. Тэгэл уурныхаа ачаар уцаа алдлгүй авч үлдэж илээ. Юм ярмаггүй нү атыг гэж. Сайн гарлаа гэж хэд. Яг гарлаа байли байли яа. Тэгээд анэри бас намайг таньдахгүй байгаа хүн гэж магадгүй те. Тасч магадгүй шүү дээ те. Аа зөндөө байгаа. Би ярьж байгаа бас өөр хүн шүү. Аа тэгж хэвч. Яг нь яхан ярьж байгаа шиг юм. Би бол гарах. Би бол юм хүн шүү. Ийм хүн биш үү? Юу? Тэ биш биш юу гэж би жоо хичээд нэ. Чи дүр ичихгүй гоё ярил та. Нүүр нүүр хагарсан гэсэн чих хагараагүй байна. Ой.
Тэг ер нь бол би ярьж байгаасаа царайлаг юм. За. Яа нам мэдхийг бидний гээд хэлэж байна. Би бол яж байгаасаа царимтай хүн. Тийм билүү. Би тэштэй чи юу лээ. Мэдхгүй юм уу? Хэрвээ Түмкагийн 1000 followers гарч ивэл би танаа 1000 followersтэй Түмкагаас чи царилдаг юм байна шүү. Би тийм биш гэж бодоод байна. Маш сайн. За. Окей. Гого витэр өөртөө царилдаг юм байна. А чи царилдаг би царилдаг таахгүй юу? Йоо, яаж өсөх вэ? Яаж өгөх болох вэ? За, одоо л эхлэе да. Ууч. Тэгээ танилцуулгад басчихлаа одоо эхлэ. Аа, мэд би. Өндөр болох таа мэдлэг ба. Ер нь бол генесэс талтай аав гэж орчих. Харин тийм ээ. Би баг эвлрээд байна. Хөө тевлэнтэйгээ мэдрээд эвлрээд байна. Аав гэж орчих юм тийм. Ээж нилэн амхан ханаа. Аав дунджаас баг зэрэг дээгүүр. Тэгээд нөгөө нэг эцэг ихийнх нь өндрөр хүүхдийн хан өндрийг тооцоолох тийм арга байж юм бид. Гэтэ тэр амар ойрлцоо санагдсан. Яг л таар тийм шиг санагдсан. Тэг би одоосоо нэг хэдэн сантиметр өсөх юм билээ. Яг үүндээ амар жижигхэн хүмүүсээс амар жижигхэн хүмүүс амар том өндрөлтэй гэж хэлчих шиг. Нөгөө хоёр аав хоёр нь хатлаа жижигхэн харахаар өндөр байх магадлал эрэхтэй хөхтэй амар гэдэг юм байна. Манай нэг 13 настай. Алуу. Метр 95 тавтай байдаг. Аа. Амар гацтай юу? 13 тавтай мөртлөө метр 95 тавтай. Ямар өндөр юм те? Харин. Бараг хоёулаа нийтэд очих шиг. Намайг хоёр ноголт юм шиг. Тэгтэй байл. Бараг. Тэгээ хоёулаа уусан. Би чам дээр зогсоод чи яах юм бэ? Бүрхгүй мэнэ тэр. А тэгээ бас манай нэг эмэгтэй нэг байдаг аахгүй юу? Надаас өндөр. Тэгээд надаас баг 2 ордог. Одоо 14 дээ. Гэхдээ одоо бодохгүй 15 өрн заяа. Тэг би чи 16 тем чи баг 2 ордог. Бадам гараг гэдэг юм уу? Биш биш. Бужаанд гээд. 6 тав дээр орсон баха. Биш ээ 6 дээр орсон юм байна. 6 дахь тав дээр. Тэгээд битэр ингэ явж байгаа. Аха. Би битэрийг ихчдүүс юм уу гэж асууадддаг. Хэрвээ тэгж боддог хүмүүс байл ахдүүс байгаа шүү. Ахдүүс. Ихчдүүс биш. Би ах нь байгаа. Би намхан болсон да. Үртэй яах вэ? Тэг би өснө үү? Өснө. Би мэдж байгаа. Мэдэрч байгаа. Миний ингэж хэлсэн юм уу би л хэлдэг шүү дээ ямар санаа. Чи чи 16 гэж. Тэ. Жохон өндөр болсон гэлдэв. Мэдрэгдэхгүй байна гэхгүй юу. Яг мэдэрсэн юм надад л хэлдэг. Оох юм аа. Хэлмээргүй байна. Хэлж болохгүй. Би өөрөө л хэлмээр байна. Тэгэж. Бодлал тагсан өндөр олон бол. Болдог байна. Тэгээд тэнд байд. 20 хэд хүртэл өсдөө шээ. Бодит ихтэй хийхэн цаг ярч байна. Нэг цаг, яг нэг цаг ярч. Ова. За. А энэ хүртэл сонсож байгаа хүмүүс байлаа. Баярлаа гэж хэлээ. Чи нам уншдаг уу? Би барьад. Харин тийм. Уншдаггүй ха. Уншдаггүй ха. Тэ уншдаггүй. Юу нэг л унших дурггүй. Ашхаар ингээд нойр үрдэхгүй. Би яг тэгт. Би нэг хэсэг нойрны юм болгож ашиглаж байсан шүү дээ. Аа яаш. Баасаа яаш. Өөр чинь юу их нойр үрд. Амир ол юм. Юу бүр амир нойрс өлчөд байгаа. Оор. Ятархаар амир нойр үрд шүү дээ. Тахар нойр өнгөж байхгүй дээ. Хүчээр ядраад. Хүчээр өөрөө ядраад байх хэрэгтэй.
харин тэгэх боломжгүй. Тэгэд хүчээр өөргөө ядрахаан тул өглөөрт бас. Тэгэд энийг 7 цагт тавьж байгаад аахгүй өглөөдөө 7 цагт фастлаад нэг ин дугаарыг сансаг хүсэл өглөөлт сансаа. Асмаар байвал 7-д бас. Оо Sound Cloud чинь төлбөртэй юм байл ш, тэ би мэдээгүй. Саяхан битс подкаст хийж эхэлсээс хойш битс. Тийм үү, төлбөртэй юм уу? Надаас төлбөр нэг юм ш. Тийм үү. Яг юм пастлахад төлбөртэй байт юм байл. Э? Би чинь зөндөө юм баас. Тийм үү. Таван яг нөө нэг өнгөө пастлах хугацаа нь дээд хугацаа нь болохоор 3 цаг байх юм бэл. Тэгээ тэрнээс зээш болохоор хөдөлж явж ич. Сарын их хөдөлж явж ич. Пастлах юм бэлээ. Тэгээ би мөнгөний батж үтсэж юм сарын 30,000 байлээ. Тэгэхээр ойтон болохоор л Sound Cloud дээр пастлана даа. Ямар сайн тийм юм бэ? Юу яхаар яд юм уу? Бүх дугаарууд нийлжээж 3 цаг болох гэсэн. Тий. Аа. Үл минь хүрээ би. А Spotify чинь төлбөртэй мүү? Юу тавих вэ? Юм тавих. Юм хон тавих вэ? Тий. Тэггүй нөө би зүгээр сонсох. Юм сонсоход төлбөр төлбөргүй үсттэй. Юм сонсоход төлбөргүй гэдэг. Чи өөрөө яасан дээр хаа ород үзэн дээр хаа би сайн тайлбарч жоохон яд хүмүүс л ядрагаад тэгээд би премиумыг нь авах бол би надад л зүгээр лээ тэ би бол нэг амир хөөцөө дуртай байна надад сонсоо магаа премиумыг миний утасны багтаамж гэж амир баг болохоор юм юм татаж болохгүй үнэхээр хэцүү 16 юм. Yes. Йоо, арай л байгаа тий. Арай л. Арай л. Арай л нас. Би тэгээд нэмж memory card тэгээд зурнуудаа memory дээр хадгалчих арай гэж багтаадаг. Тэг ядчихад Zoom, Room, Classroom дээр татаад хэрэгтэй юмнуудаа бүгдийг нь оцгохсан шүү дээ. Оо, ямар зовлонтой баруу. Барь. Samsung юм уу? Redmi. Оо, Redmi яа. Тансанс гэж хулаан хулаан. Гэтэ хулаан ямар шүү гарах бол камер мэмэр. Би жоохон муу гэж бод. Оосо ёо эхлэл брэнд амар муу. Брэнд ёо надтай бүтээгдэхүүн. Чигвчийн амар муу гэсэн шүү хүмүүс. Дээд чигвчийг нь би аваад нэг 7 нугсаж ингэж. Хүмүүсийн чигвч Аа. Тасчаад эхлэлийн цэвч бэлгэлээддэг нэг пранк байсан шүү дээ. Аа. Тэр хүмүүс гэхдээ бас харамсалтай юм тий. Хэрвээ тэр чихвч нь сайн чихвч байсан бол тий ер нь бол сайн. Би бол энэ амар хуцтай. Би бол тэгсэн. Амар урлаг. Амар. Хэрвээ миний оройг чихвч яасан. Тэгээд 15,000 чихвч бас өвөө. Мен хөл арай хортон тавигдаас тий. Би одоо харамсаж байна гэж бодож байсан даа. Тамаа нэг шалгаая. Очи мөгийн трейн үтсэн үү? Кемэт нанай яй багын. Би үтээв аа. Энд үтээв үү? IPTV-ийн мэдүүл үтсэн дээ. Би яг K-drum үзэхээс жоохон алгаадаг болсон байл. 2 K-drum амар үзсэн байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө K-drum чинь нэг анги нэг цаг болохоор амар урт. Тэгэд эхлүүлэхээсээ зүгээр залах урд болсон байл шүү дээ. Тийм тийм. Хүмүүс тэгээд чи яаж үзтэн шүүд ноутбук ингээ комент дээр үзт юм уу? Тий. Яа тэгвэл хэвчих шүү дээ. Тэгэл зургатар л юм үзэх болчихсон. Яг нэг ангиар үцгээр бас зүгээр. Тэ. Нэг давж үцгээр бүр. Хамгийн сүүлд. Аа. Тэс хамгийн сүүлд нөгөө нэг юу вэ? Окконоир гэдэг.
Дэрэг ноутбук дээр амар гоё. Миний төсөөлсөн хамаагүй гоё. Нэг уулцаагүй амар олон жил болсон шүү дээ. Аха. Тийм болохоор би ийм байгаад гэж бодоод. Аа, чи яг надаас ичээд байна. Би чинь яасан юм? Аа, тэгээ. Ямар сайн юм. Яг өөрөөрөө байхгүй юм шиг санагдаад байна. Би ингээд ингээм амар бие бэрээ ингээд яагаад би зүгээр сул тавь л да. Сул тавь. Зүгээр сул тавь. Надаас одоо ямар ч хамаагүй асуултсан би бүгд нэр. Аа. Би асуулт хэлцдэг бол. За окей би бодотго асуулт. Хүнд асуулт ч байгаа бас зүгээр шүү хариу. Аа тий. Сая нэг боо юм болоод байгаа шүү дээ. Өргөгийн захирлын талаар. Ананда зэро. Аа тэрний талаар ярий. Яа. Тэр юу гэж бодож байна? Би тэгээ сая. Яа ямар ч нэг юм. Сая бие мэрхэн байл таа. Амар инээд. Яагаад инээд гөрөө? Би ярах болж байгаа нэг шинж тэмдэг юм байна. Тэгэхээр жоохон галзуулаад байна. Яг зүгээр л галзуух бай. Яг тэгээд ер нь бол анан дотор бол тэнэг явсан л да. Яг хараач тийм гэдэг тэнэг наас тий. Гэтгүй. Яг Яа. Ахаа сатх энэ яа биш гэд өнгөрдөг над чиг л авахгүй юм. Зүгээр харахаа сатх энэ яатай гэсэн шууд чичрэг. Арай л мохоо. Тийм ярихгүй өөр юм байна. Бая. Гэтэ уг нь өргөөгийн кино өргөө уг нь бас арай дайггүй штэ. Тэгвэл гэтэл үтэхгүй. Гэтэл үтэхгүй гэж бодож байгаа. Яа харамсалтай. Эсрэг үтэх хэрэгтэй. Монголд ингээ явчих гээд зүгээр аймаа юу болсон. Явчих санагдсан шүү дээ. Ингээ зүгээр нормалны ягаад зүгээр хүмүүс хараад тасдаг. Энэ удаад хүмүүс тэгэж их оолгасан амар тал. Амар их баярлалаа. Тэгээд би зөв юу ярих гэж байлаа та. Би ингээ дай санамж маань амар муу болоод хилээ. Яад ингээ таамаглав. Огос амар. Хөсрөд бол. Яа инээ төрөө. Инээ инээ зүгээр л инээ. Инээ гэчтэй. Бэр инээс гэл. Зүгээр их хөрөө бэ. Ата дили хідэн цаг болчихоо хоёла. Нэг цаг 15 минут. За нэг цаг 15 минут. Блэс нэц таамар жинхэнэ дүмэг маск авсан дүмэг харч. За одооноос л яг хэлж эхэж байна. Одоо түмээ яг өөр хөрөө байх болно. За эхлэе. За эхлэе. За хойлоо нэг 10 хүртэл. Оо тэгэж. Өчиг яагаад шүн ярих гэсэн юм? Тэ хой. Дээр шүн ярих гэж хэлсэн. Энэ нөгөө нэг гэдэхэн унтсан болохоор би илүү зүйлүүтэй байх боломжтой байх бас гэж. Аа. Би нөгөө нэг гэрийнхэн байгаад байгаа. Ян зан зэн хараа л гэж болохгүй. Бас ян зан зэн аваа гаргаж болохгүй байна. Аа. Окей, окей. Тэгээд жоохон бие бариад тэрнээс биш чамаас чи ирэх юм бол аа гэхдээ яг үндэ бол жирэх гэж байна. Яг л хоёул 2 3 жил уулзаад байж байгаа. Хойло бараг кост цаггүй. Кост цаггүй. Үзээгүй. Би гэдэг хүнтэй видео кол хийж чаддаггүй шүү дээ. Яг битгүй амар эвгүй байт юм аа. Яг хийдэггүй болохоор ч юм уу. Аа би зүгээр ийгээ сурчвал юу зүгээр. Ийгээ сурчвал манай найзууд бол бараг 7 хоног 3 4 удаа амаангаа барыг юу ч яхгүй мөртөг колтон юм их хөлөөд би зөвөр аавэ ч хэртэй ч хийдэггүй байсан шүү дээ. Аавэ ч хэртэй хийгүү шүү дээ. Тэгээд ер нь бол одоо хийх подкаст юм зүтгэлээр би ажиллана. Да. Үнгээр зүтгэх асуулт. За надаас цог асуулт байна уу? Байна. За асуусан. Хариулъя. Та ер нь хайрыг юу гэж бодлоо? Ягаад эксэсээс авсан? Төрийн энэ юм юу болсон? Юу ч болохгүй. Тэгэл за энэ бас амар асуулт. Хөөхи би шит юм аа. Оо.
Гэхдээ Яг нэг хугаса тийм хүчээр байснаас байгаагүй дээ шүү дээ. зүртэй шалтгаан бол байхгүй. Зүгээр л хүнтэй үерхээ уйдсан. Уйдаагүй. Би сайн. Шохордог хэвээрээ. Зүгээр шохордог хэвээрээ. Мэдгүй би гэхдээ яг өмнөх X маань яагаад надаас салсныг яг салахтаал байлгсан. Санийхаа X. Шалтгаан нь яг өмнөх X ойлгосон. Тэгэхээр та хоёр угаасаа үргэлжлэх юм уу? Тэгэл шийдсэн болохоор. Аа, тэгэх юм уу? Гэхдээ чи энэ класс дээр бас зарласан юм уу? Аа? Аа, тийм. Тийм. Вау. Мундаг. Харин араас ихэр юм байна. Ой юм биш үү? Энэ класс чинь. Тийм. Үгүй юу, постлахад юу юу нэг чинь, юм нэг чинь үү? Аа, нэхгүй лээ. Гүй цааш ба. Зүгээр л сайхан постлж болох юм биш. Тэгээд аа, юу юм хийч мэхэр чинь яг ригэд гарч ирдэ штэ. Нэг баахан бичиг гарч ирээд нэг грим грим аягийн юмнууд тэр нь яг монгол хэлээр ирсэн болохоор яг гоё хийсэн. Яа. Би бүр бүгдийг нь уухгүй уншсан штэ. Грим гэхдээ грим аймаг би ингээд бардаг баддаг гэсэн бохгүй юу. Ингээд солонгоски номоо гарна штэ. Тэгвэл хүмүүс баг грийг уншихгүй ч ингээд гариусан үсгээд урангуудаа дараа нь ингээд яатсан гэдэг штэ. Болцолцсон мэт штэ. Аха. Тэгэнгүүтний ингээд аим бодсоох байхгүй том болоод юм гэдэг юм шиг. Тэгсэн чинь нөгөө хаан банкны данс нэлгээр болов. За. Тэгээд оо яас чинь нөгөө их за гэрээ гар өстөг. Тэгэл мангар их 3 4 онц. Тэгэл талтай л тэгэлсөө. Бараг танилцаагүй шүү дээ. Яа. Тэр их чадчихад амар буртаа хатчих. Дэлгүүр мэлгүүрийн Монголын үйлчлэн газар тамир буртаа гэдэг. Аа. Зодчих гээд байгаа юм. Сив үйдэг тахаа юм гоё их бүр нэг. Аа, сэтгэл зүйд ажилламаар байна. Би яг тэгнийг бодож байгаа. Гэтэ кофе шопод бас ажил болохгүй хаа. Яг сургуулийн ажил авах юм. Би томын том сорсон бохгүй юу? За. Томын том сороод тэгээд ванильтай латте авсан. Амар мохоо. Йоо. Миний нүдэн дээр нөгөө миний монголын сүв шттэ. Аа. Тэг ингээ дээр нь нацнаа. Зүгээр нэг юм найр бас. Амар мохоо суу. Аа би хүний сторинаас харсан юм байна. Яг Томин Томсыг мен хийнгүүтэй. Шейк байсан заяа бас нэг. Аа. Энэ одоо шейк юм уу юу юм? Бас юм уу ааш ингээ яг тийм стор байсан. Амар шиг. Амар мохоосаа. Яа. А моха моха. Ерөн нь бол найрлаж удаг ийгэл хам гэж. Тэгээ би кофе амар ч сайн найрладаг. Гэтэ ее яг. Тэгч. Би бас кофе сайн найрлад. Гэтэ Максим. Тэг би Максимиг ерөөсөө халбгаа найрлаж үзэж байгаа. Аа, цаас арна. Цаас тийг ингээд ингээд нугласнаа ингээд. За одоо яг хатуу гэж. Тэгэхээр яваа хоёр. Би нугласгүйгээр зүгээр шууд бөөр хөөр найруулчихдээ шүү дээ. Ямар хэцүү юм бэ? Лээ лээ гэж ямар сайн залах уу? Йоо, яриа л залах уу гэж. Тэгэл аа, ей амар таалагддаг ш надад гэснээс. Ей хоёр. Хани кофеин баам уу нэр сэргээд нь штэ тийм юм юусэн байхгүй юм шиг л яг хичээл мичээл хийх гэшүүн сухгаад ей яавд гэсэн байхгүй би тэгэл тэгэнгүүт хоёрыг за хоёр биш юм байна нэг таг нь зайтай хоёрыг уугаад хад л шин нэр үрээд байдаг байсан ди кофе уухаа уу нэр яад штэ миний хас тэгээд би нойр хүрээд богнол нойр сэргээд юм байгаа шүү дээ. Харин тийм. За өөр юм ярьцгаая. Аа би ямар сэргээд сэргээд басаж басаа одоо басаж басаа. Цингээ хөвжөлтэй. Аа. За. Ти ямар туу сонсдог билээ? Би юу?
би яг сүүлийн үед сонсож байгаа одоо гэх юм бол Сетогийн дуу надад байна. I'm falling down, down. Уно. Биш юм. Биш юм лээ. Чи сая ямар дуу мэлээ? Falling down, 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 no. Аа биш. Би тэрийг сонсдгоо. Ингээд сүулт гаргасан дууг нь тэгээд I love you гэж сонсож байгаа. А хоёр цаглог дугаар сонсдог юм тий. Чи Ghibli-гийн юу анимуудыг үздэг вэ? Бүр юм дээ. Би амар дуртай. Чи тэгвэл энэ аяг мэдэх үү? Би ч юм нэг аяг тав үзвэл үгүй. За тийг. За за. Подкастн дээр чинь хөдөлм дарсан байгаа юу? Байхгүй. Чи анхныхан. Чи бас маны анхны эрэгтэй төчм. Би ер нь анхныхан байна да. Анхны бас юм ирсэн хүн. Миний гитарын хөг хөцөж байгаа. Муу хасаад. Би баг тач надаа. Spirit TV их уу? Мөн үү? Яа ч үгүй. Би нат аяг чи нөө нэг руки ашиглсан штэ. За тий самплаар тий санаж. Тэгээд надаа энэ чинь ямар дуртай. Чилэрдэг. Бороотой үед. Ос цас цагтай ирсэнгүй лөө. Тий. Тэр ямар тал. Намрын гоонихтай үдшилээ. Би өгөн дуулмаар л данч суулгаа. За. Рокийн доо ямар вэ? Чи Рокки хэр сонсдог вэ? Сонсдог амар таалагддаг. Гэхдээ нөгөө нэг чам шиг улаан ногоон биш л тий. Зүгээр таалагддаг, аюу таалагддаг. Өөр юм гисэн юу дээ. Вайптэй их юм айтна. Алуу гэж боддог. Ямар дунд нь хамгийн дуртай вэ? Батчаа. Америк дунд нь дуртай. Тичидэгтэй мэдхгүй хаа нэг дуу. Цагаан гэдэг нэг дуу. Би энэ нөгөө цамгийнхан дуу байхгүй юу? Би цагаан юм ба. Би сонсож байгаагүй байлаа. Би ер нь би гэхдээ Рокиг төрсөдөр мөдрийг мэдчих байгаагүй юм байл шүү дээ. Сая төрсөдөр нь болохоос өмнө. Ээ яа тэрэггүй шүү дээ. Угаасаа миний сонсдог дооч. Тэгээд бод шүү дээ. Тэгээд амар. Гэтэл би тийм амар юунд жоохон дургүй. Би өөрөө хөдөлм сонсдог ч гэсэн дуучтай яг дургүй. Яг юу гэвэл ингээд ингэж судлах дурггүй юм уу? Зүгээр дуунуудыг л амар шийдэн. Гиснес хин биш тийм. Ариана Гранде. Дараагийн войсын шүүгч болж илээ. Оо харин мэдсэн мэт. Гойс. Харин би Америкийн войсыг үзэж байгаа бол гэхдээ үзнэ гэж бодож байгаа. Ариана Гранде шүүж байгаа болохоор. Америк гоё л шүү. 30 итдэх дугаар нь 30 итдэх сизон гарах гэж байгаа юм биш үү? Одоо гарч байгаа нь 30 итдэх нь биш бүр. Өдөөд. За за амар юм аа гэж бацаа. Чи дуулах уу? Одоо. Юу? Одоо. Подкастн дээр чинь үү? Тий. Бацчих юм биш үү? Яг л гайгүй л бидтэй жоох хичээд байна л да. За зүгээр зүгээр доол доол. Аа тийш. Аа. Зохиосон юунаас яа. Аа за тийг. Жоох л юм да. Хэр сонсогч вэ? Зүгээр сонсогч шүү. Thank you.
Be chanted, нэг жоох хэсэс л тэгээд яваад баяр үргээ. За наа чи гойд байна. А би чи фэн боллоо. Оо тэгж. Яг энд одоо зарлаа. Би чи фэн боллоо. За за. Тэгээд хэдэн цаг дээр явж байна? 1 цаг 30 минут. За 1 цаг 30 минут сонсож үзэгч та миний жоохон дуу сонслоо. Баярлаа. Энэ би тэгтээ юм. Аттай байла та нар. Тий. Тийм үү. Гэтэ чи яаж подкастуудаа дуусгадаг вэ? Йоо, наа чи амар хэцүү. Харин сайн санагдчихэ. Би нөгөө нэг дандаа энэ подкастуудыг сонсож унтчихдаг юм байна. Аа. Өнгөт нөгөө нэг яаж төгсдгийг мэдэхгүй. Йоо. Ямар сэдэв болчихдээ. А зүгээр зүгээр. Гэтэ сонсч ямар ч яссэн сонсд эхлээд сонсч байл гал. Гоё шүү. Яаж төгсдөг. Би тэгэл баяртай гэж тасгачдаг. Өөр хилдэнт юм байхгүй. Яа харин и нөгөө нэг төгсөх ч байгааг нь яаж мэддэг вэ юм уу? Аа. Яг 1 цаг 30 минутаас дэш гаргуул дас. Хоёлаа тэгвэл 40 болгоод дасгай да. Аа. Хоёлаа одоо сайхан нэг сэтгээр батж яриад тэгээд бас. Гэхдээ яг подкаста яг дуусах гэхээр ингээд подкаста дуусах гэхээр баяртай гэдээ дуусахаа бас амар хэцүү. Ярсэ тийм брэнд дуусахдаг брэнд үг байхгүй болохоор зүгээр л баяртай гэчих. Би чамд нэг аяа өгөө. За. Гэ зүгээр нөгөө нэг би чам зүгээр файлаар явуулчих за тийм үү чи. Нөгөө нэг аутро дээр нь төгсгөлд нь тавьчихгүй юу? Окей. За тийм. Баяртай гэнгүүтээ. Гэтэ мэдхгүй миний аянууд муухай байх уу? Муу аа. Зүгээр зүгээр. Би яванда ер нь төчтэй хоо яваалсан доонуудыг аутро дээр тавих гэж бодож байгаа. Аа. А тийм ер нь дээр нь юу? За тэгэхээр интро дээр чи ямар дуудаг вэ? Би юу атак? YouTube-ээс нэг интро болоод тавьсан. Яг энэ сезон дээр. Дараагийн сезон дээр болохоор Love is War гэдэг аниме дээ штэ. Тэмэд нэ. Тэрний Fujiwara-гийн бүжиглдэг хэсгийг тавих гэж байгаа. Аа, nice. Тэгэл би бүр зүгээр байгаал. Гэтэ амар алдартай гэдэг юм. Амар би сезон 1-ийг л үз. 2-ыг нь үзнэ гэж бодчиход цолхоо үсэр хаад үзэв л. Амар хөөрхөн. Тэр Fujiwara-н бүр амар хөөрхөн. Миний Wi-Fi. Оч. Чи зүгээр. Яа, дөнгөжлчихэл энэ жил. Миний хувьд болохоор зэрэг ингээд хүм болгонд амар тус тусын гэсэн үгтэй байдаг шүү дээ. Аа. Одоо чинь юу юм? Би чи би одоо өөрийнхөө хувьд ярихгүй. За. За. Ингээд дараа нь чи хэлээрээ да. Яг хэвчэн цагаараа. За. За тэгэхээр би бол ер нь бол бүгд их дуртай дараа тоглолтдаг болохоор бүгд юм бол амжилттай амжилттай тийм болохоор миний ертөнцид бүгд юм ялцгүй хэрэгтэй. Тэгээ. Би бас амар их мөрөд дуртай. Болохоор ер нь бол найзууд биш тээ. Ааха маха гээд хэлдэв би. За окей. Тэгэхээр чи би ингээ бие барих гэж тээ. За. Муухчих гэж. Гур юунда өөр жирас өөрөө дуурдаг гэж хэвчээрээ. За.
Дээр. А, ярээд бацсан уу? За ярээр. Үргэлжлүүлээрэй. Зааг миний мэдээд бол. Ингээ дуусах юм уу? Ингээ болоо. Үгүй үгүй юу гэж. Үгүй үгүй. Тийм байл гэдэг. Юу гэж. Тэгэхээр бол намайг илүү их мэдэнд бол надад таньд. Оо. DM shot DM. DM DM. Хэлцмээр байгаа бол тань дуумар байгаагаа хэл. Тавал бид энэ үг ихээ халбаг тийм ба. Талаарай. Дүгүрс найзууд. Гэхдээ хүмүүс ингэж DM бичгээр амар өөрт нь сайн гэж ойлгодог юм байл. Үгүй шүү дээ. Зүгээр л үгүй. Зүгээр л танилцмаар санагдвал DM бичдэг байхгүй. Амар нөөрэн мөр буй юу гарч ирсэн. Аа танилцъя. Амар юу шүү дээ. Гэхдээ бас шууд хай танилцыг бас ивгүй те. Ну и стари итер дээр нь reply хийж орж ирдэг ч юм уу. Тэгэхээр энэ гоё. Тийм би кэрлэн дээр тгийж танилцсан. Манай кэрлэн чинь Европ дээр тэгэхгүй байхгүй. Аа. Аа тийм. Нэг инстаграмынхаа пост нь локейшн дээр нь Европ гэсэн. Тийм. Йоо чех авч тэгэхгүй. Тэгээд нөгөө нэг би яах бичижсэн. За. Нөгөө нэг стори дээр нь таалагдгүй гэж yes нөхтнэс. Аа. Би санаагүй yes энэ дараа нөө. Юу би хөсцөл чид оо. Ингээд би нөгөө нэг тэр ч байгаа сайн гоё хөдөлсөнхгүй. Энэ болохоор нөгөө нэг ямар гоё хөдөлсөн сонсдээ шүү. Дандаа дэмждэг шүү. Тэгээд эсвэл эвхтэй сайхан ах түс. Найзууд. Одоо эдгээр анги хэрлэн. Хэрлэн үү? Хэрлэн одоо юунд тартсан аа? Оюутны хамдрал. Гэтэ юу л та? Надаас нэг дүү. Тэнд аяатан. Коллеж. Аа, надтай ч гэсэн. Хэрвээ энийг сонсож байгаа хүн байвал зүгээр доор зураас хийе дагаараа. Description дээр байгаа. Зүгээр л ороод сайхан сонсоорой. Бигтэй хэлэн таарыг season 1 дээрээ оруулна гэж бодож байгаа сүүлээр. Тахиж. Ойлгон гинөө. Тэ, таарыг. Би өчигдөр яг тэр талаар батсан. Окей, батлаа. Тэгжээд тэрлэн рүү дийм бичнэ. Амар тэндэг юм шиг наасан. Тэрлийн ер нь бол их нээлттэй. Оо, би өөр хэрэгтэн цаг яри нэрэ. Хүний сэтгэл өртлөө гэж хаяа. За, миний ертөнд зал кино гүгээр төсөлчихвэ. Ер нь кинонд амарсан. Тэг. Гэтэ. Оо, окей. Яг Холливуудын кинонууд нь нарай анимац давамгайлсан. Тэгээ бас анимашн, анимашн аним хоёр нь болохоор их тэнцүү. Яг тийм байлтай байдаг. Тэг. Кино бол миний амьдрал. За. Жи ингэж өөрийнхөө подкастн дээр өөрийгөө ингэж хажсэн. Өөрийн илэрхийл би юм дуртай. Тэгээд би ингэж тийм бодлоо. Ер нь нөгөө ай огвэн би ихтэй тэгж яад ганцаараа өөрчилж чаддаг төрлөө үүдтэй энэ подкастыг сонсч байгаа хүн байвал тай хадтай юм би ихтэй нэг техник цагаа би сонсмоор байна өөрийнхөө дуурыг сонсмоор байна дуурыг мэдлчтэй бие барьсан болохоор аа тий юу санагдах вэ өөр хүн би бас яг тэгжээсэн. Яг эхний дугаар мөн сонсоод бижсэн чинь нэг л өөр санаад бол хэцүү байсан. Тэг би эхэндээ амар өөрхөө дугаараа дэм сонсдог байсан чинь сүүлдээ залхуурыг сонсоход болсон юм л. Би гэдэг цаахан ойтон болохоор подкаст solution дээр хийдэг болно. Тим төлөвлөгөөтэй байгаа юм байна. Зорилго гэх юм уу? Тэгэхгүй болохоор энэ зүүмээр хийх бас хэцүү юм аа. Хэцүү юм билэ. Яг саяныхаа нэг шалтгаан байна. Дөнгөсөө гажаа бацаад орчлоо. Тэгээ бас нөгөө хүнээ мэдэрч чаддгүй юм билэ. Мэдэрч байна. Тэрийг амар мэдэрч байна. Тий. Тэгээ яандаа сайхан. Тий. Юу болохоор хаяа нөгөө нэг Wi-Fi-ийн асуудалтай байдаг болохоор яраа мөрэн зүрх асуудал амар. Юугаар болохоор тэрийг цаашлаар болохоор тэр ингэж инээж чадгаа.
Энэ нь хэрвээ чи намайг нэг хатын нэг бүтэн дотор ч юм уу өрөнгөтэй микрофонтой ясна яваад шатаж үү. Аха. Төгсгмөр үү дугаар. Харин тий. Гэтэ яг нэг эхний 50 минутаас хойш сонссон хүмүүс аттай байлаа. Яг 50 минутаас хойш сонирхолтой болсон баха. Төмөө яг өөрөө ил тавиад сул тавиад нэрэн дээр биччихгүй юу. Аа. Нэг цагаас хойш сонсох дугаар. За за тэгвэл сайхан. Одоо дуусхай да. Дуусах маргүй байгаа ч гэсэн дуусгая да. Тэг дахиад сайхан буу алнаа гэж байгаа. Тэг тэг яваа. Сонсож байгаа хүмүүс. Сонсож байгаа хүмүүс жоохон залхуут байгаа хэрэг. Арай их болчоо да. Аа. За зүг. За тэгээд ямар ч гэсэн дуусхай. Энэ үрэл сонссон та бүхэнд маш их баярлалаа. Хэрвээ YouTube-с өөр платформаар сонсож байгаа бол манай YouTube руу ороод subscribe дараарай гэж хэлье. За за тэгээд сайхан цаг гаргаад түмэн бүгдэд нартай. Цаг гаргаад урилгыг маань хүлээж аваад оролцсон түмэтэй маш их баярлалаа. Түмэтэй маш их баярлж байна. Оо. Түмэтэй маш их баярлж байна. Хоёр жилийн өмнөөс ихэнх хүмүүс Томка гэдэг дуу тавилсан байхгүй юу? Томаа гэж боддог. Яг катанаас авахад Томаа гэдэг нэр болж байгаа. Тэгээд тэрнээс ш Томаа гэдэг болсон юм. Тэгсэн чинь Томка гэж дууддаг хүн гарч ирсэн чинь бас сайхан байлаа. Аа. Баялаа. Би тэгтээ Томка ш Томка гэж боддоо. Үгээр тий. Гэтэ ер нь л үгээр дууддаг юм аа. Яа, угаасаа би л цаг үед дуудна. Яг гэдэг Томко гэж дотгор амир хэцүү байдаг. Манай дунд ингийн багш яг тэгж дотдөг гэсэн. Намаг бас тэгж дотдөг гэсэн манай баг юу. Тийм үү. Томко амир амир муу. Аа. Хэцүү. Хай Томон Дэмбэр. Тэрэм. Гэхдээ би чамаг Демка гэж дотмаар байт. Манай дүү. Манай дүү Демка гэж дотдөг байхгүй. Это Демка нула. А та дахиад нэг ганцхан юм хэлчихээ тэгээд бас. Манай хоёр дүг хоёлын нэр нь Түмэнгээр эхэлсэн. Тэгээд манай баг дүг цэцэрлэгийнх нь Түмэ гэж дотдаг. Том дүг болохоор ангийнх нь Түмэ гэж дотдаг. Намайг бас хайлт энэ хүмүүс Түмэ гэж дотдаг. Энэ аяг үүтэй. Тэгээд ихгүй юу. Бүгдээрээ баяртай баярлаа. Баярлалаа. Намайг сонсон баяртай манай.